X бол нь x x 2 тэнцвэр байгаа. За дараа нь ямар нэгэн векторыг олж залгах гэж үзье тийм үү? Тэгэхээр тэр векторны ба юу гэдэг вэ гэж байна тийм. За энэ векторыг би a вектор авчих. A вектор. За тэгтээ энэ a векторын x x тэнцвэрийг дээр хориогц хориогц гэдэг бол зүгээр харахаар арилгах. Дээрээс нь гэрэл тусгаад, гэрээс нь гэрэл тусгаад x тэнцвэрээр бууж байгаа тэр энэ вектор чинь сүүдрийн уртыг хэлээд байна шүү. За одоо хараач. Дээрээс нь гэрэл тусгаар энэний сүүдэр ингэж уснаа тийм үү? Тэгэхээр энэ нэг ийм уртаа сүүдэр урч байгаа. Тэгэхээр энэ вектор эндээс эхлээд эндээс төгссөн ийм уртаа a вектор. Проекц болчихлоо. А проекц шиг байна. Ойлгосноо. За. Дараагийн юм. Одоо эндээс нь ив тэнцвэр дэл тусч байгаа гэж үзье. Тэгэхээр ийшээг ийм уртаа тэгэхээр нөгөө а гэдэг вектор чинь x болон r тэнцвэр ингээд задлаар задлж таа гэсэн. Манай буцаагаад нийлүүлэх юм бол яах нь? Энд бэр а вектор чинь гарч ирэх гэсэн. Тэгэхээр ax проекц гэдэг ингээд сард үү гэсэн юм шиг. За том утгаар одоо мөч шин тайлбар өгнө. Энд дээрээс дуудлага өгнө заа юу. За жишээлбэл одоо тэр гэж авч. Хэвсэн хэвч энэ мөн үү? Хэвсэн. Тэр наа шиг өөртөө. А чи болсон биш наа шиг л гэж. За болсон. Чиис биш л үү? Тэгээд хориогцын том утгыг олно. X бол нэг тэнцвэр хориогцын том утгыг олно. Багш омаа. За тэгэхээр яаж болох вэ? А фильтрээр бодох юм тийм. За өөрөө фильтр дээрээ зурж байгаа. Антиг ааш. Тиймээ ивс тэнцэх бол нь ир тэнцэлтэй хориогцүүдийг нь олох байхгүй танай зурна. Тэгвэл тэрнээсээ CX, CY-ийн хавртыг X тэнцэлтэй хориогцсон хэд урт нь? А. Эндээс 2-оос 9 орно. Тийм ээ. Тийм 7. За тэгвэл энэ болохоор ямар байдж байна вэ? Ямар проекц нь вэ? Ноо AX. AX тийм ээ. Энэ тэгвэл ямар проекц нь вэ? X. X. А. Тэгэхээр CX хориогцдаг чинь A ингэж очихгүй. А X дээр нэг юм. CX хориогцдаг чинь AX дээр нэг юм. CX сурталчин тийм ээ. За. Тэгэхээр энэ тэнцвэрийн CY-г хориогцсон байлаа. Хэд вэ? 3. 3 байх тийм ээ. Тэгэхээр энэ зөвхөн шууд яаж вэ? Шууд ааш юм. CX проекц ё игэр проект гэдэг нь за чиг бас ингэ зарж болох нь хурдыг зарж болох нь эсвэл вектор хэмжээний үдин гэж болох юм. За тэгвэл тэл 7. А 7. 7. Тэгээд энэ нь 7. Тэгээд ингэ 3. 3. Одоо ямар нэг зүйл вэ? Хүч бол ньютон болох нь. Хурд бол метр болох. Хэмжигдэхүүн нэрнэл тавьчих. Тэгэхээр энэ нэг зүйл хурд бол ямар хэмжигдэхүүн байна? Хурд тал. Вектор үү? Скляр үү? Хурд тал. Хурд тал гэж санаж байна уу? Хэмжигдэхүүн. Тийм. Скляр биш үү? Вектор хэмжигдэхүүн. Чиглэлтэй. Хүчний эсрэг чиглэлсэн үчиж байгаа хүчний эсрэг чиглэлсэн. За. За тэгэхээр одоо энийг үүш тавцсан уу? За нэг хоёр
метр 60-ыг өгөөд нүрдж чадахгүй. Тэгээ 2000 барих. Тэр зэрэг. Багш нэг нэг дараа дараагийн хичээл дээр маш хурдтай орж иж нэг бодлого руу орох гэдэг нэг онлайн юм тайлбарлаад байгаа шүү дээ. Хөтөлбөрийг бас багш нэг багтлаа тийм тийм хөтөлбөр юм байна гэж хэлсэн үгүй юу? Тэгэхээр одоо гидрэг тэмдлийн дагуу буюу босоо тэмдлийн дагуу хөдөлгөөн бас хөдөлгөөнд орж ирж байгаа шүү дээ. Тэгвэл орхорхтой бүр яг таталцлын хуулиар жигд хөдөлгөөн доо. Жигд хөдөлгөөн. За тэгэхээр энэ хөдөлгөөний өмнөх жигд хурдсан удаашлахыг бол үлдсэн гэж үзээд одоо багш нэг юугаа үзлээ шүү. Эгцтэй шигдсэн би энэ хөдөлгөөн чөлөө тулж байна шүү дээ. За анхаарал хэвчээж авах гэж шүү дээ. За. Чөлөө томлоо. За, энийг би нөгөө хоёр хөдөлгөөний алинтай нь жишээ болох. Жигд хурцсах тий. За, энийг би жигд хурцсах гэж нэрлэж жишээ болох юм уу? За, чөлөөд унал гэж юм хэлээ. Дээрээс гадрын гадруу руу бит унахдаа унахдаа 10 секунд 10 секунд болгонд хурдан ихсэн. Йоо, 1 секунд болгонд хурдан 10 метр секундээр ихсэж байдаг тийм үү? За, тэгэхээр чөлөөт гэж байгаа учраас ихний хурд байгаа юу байхгүй юу? А, байхгүй. Байхын бол чөлөөт биш болчихсон. Яг тэгэхээр араас нь алдгаар хурд өгсөн. Төлхөөд. Тэгэхээр эхний хурд нь тгүй хэддэ тэнцвэрсэн үү? Тэгтээ тэнцвэрсэн. За тэгвэл одоо багш нөгөө чөлөөт үнэлтийнхаа томьёо гаргаж ирэх гэж байна л да. Жигд хурцах хөдөлгөөний томьёо S тэнцүү V 0 тэгээд нэмхэн A тэгийн квадратын багахан 2 гэх томьёо байдаг тийм ээ. За тэгвэл одоо хэдүүлээ чөлөөт үнэлтийнхаа томьёо энэ төрөж шиж яваад гаргаж үзье. За тэгэхээр энэ бол зам юм байна тийм үү? Тэгэхээр унж байгаа биеийн хувьд энэ юу нь болох вэ? Өндөр буюу бас зам нь байна гэх юм тийм ээ. Тэгэхээр би S-ийг A-с хэрэглэж байна. За тийм чи эхний хурд байгаа юу? Байхгүй учраас эхний хэсгийг яг уу. Тэр чихтэй тэг болчихно шүү дээ. Тэгэхээр эхний хэсгийг бичихгүй байж болох юм тийм ээ. За тэгвэл энэ чинь хэвдээ тэмдлийн дагуу хурдтал тийм ээ. Тэгвэл босоо тэмдлийн дагуу хурдтал нь юу вэ? Аргүй тэр юу гэж хэлдэг вэ? Ямар сүлэн гэж хэлдэг вэ? G юу? G тийм ээ. Хүндийн хүчний хурдтал хүндийн хүчний А G гэдэг чинь хүндийн хүчний хурдтал. Багш нь болохоор яагаад ингэж детальчилж хэлж өгөөд байгаа юм бэ гэхдээ хүүхдүүд ойлгохгүй үсэх гараад ирэхээр тэрчгээр явчихдаг байхгүй юу? Энэ ямар үсэг я юу ямар физик хэмждэггүй билээ гэдгийг ингээд нэг үрчлэн мэдчихээс дараа дараагийнхаа нэг ойлгох байхгүй юу? Шогоо болцоо баста. Яг тайлбарлаж байхад энэ шогоо толч дараад нь ойлгохгүй болчих. За жи хугацаа бол хэрэг юм бэ? За. За тэгэхээр чөлөө төмөлтийн замыг олдог буюу өндрийг олдог юм энэ бас гарч. За тэгвэл энэний хувьд А тэнцүү V0 юу V тэгээс хасан V0 хуваахан гэдэг мөн үү? Хурдцыг олох юм. Нэг хурдцаг чинь тэр шүү дээ. А. За одоо төлөв үндэслэлийн хувьд тэр томьёо яаж хуваахгүй? Энэ томьёо яаж хуваах? Энэ байгаа юу? Байхгүй. Байхгүй. Тэгэхээр яаж хуваахгүй? G тэнцүү Вэ тэр хуваахан. Тэг. Амста. Яг чи хасдаг юм лээ. Анхны урд. Хасчихсан анхны урд. Вэ тэн ицсэн урд.
нэгдсэн үр хоёрын ялгарыг тухайн хурд өөрчлөгдсөн хугацаанд нь хуваадаг байхгүй. Хурд хэл гэдэг бол гарч ирж байгаа байхгүй. Одоо эндээс хэрвээ энэ би яг энэ дээр явж байгаа бол энэ том яг хэрэгжихгүй. Хэрэгжихгүй. А хитсэн хурд нь бол үгүй. Би хэрэгжихгүй гэж бодчих. За хэрэгжиж шүү. Хэрэгжиж. За тэгвэл дараа нь ихтэй ш. Шитгсэн. Би. За ихтэй ш гэсэн хэлээ. Доороос нь ясна. Тэгээ шитгсэн. Ингээд дээш бичсэн шүү тийм үү? Тэгэхээр тодорхой өндөрт гараад яаж вэ? Хурлын ингээд ялгаа удаашаад үжээд Нөгөө тэр аасан хурдтлаас орчихсон. Тэр бид яаж тэр нөгөө хурдтлаас орсон гаргалсан юм яа. Тэр хөдөлгөөн нэг тэтэш яасан зүйлээ. Тэр би оо гэж байгаа. Тэр нь хор тэгш дээ. Энийг чиг. Тэр нь хасаа шүү бичиж байгаа гэсэн. Тэр энийг удааш хөдөлгөөн бичиж байгаа тийм ээ. Тэгээ чимэл дүн гэлтээ хурдтлал. Чиг удааш хөдөлгөөн бичиж байгаа. За тэгвэл бид томьёо сань эсэнцүү вэ нойсыг үчгэндээ хасхан AD квадратик бахан 2 мэдэнтэй а дэглийнхэн тэр бол хэвэр гэж хэлсэн гэсэн. Энэ нь нэмэх хасгаар л. Нэмэх хасгаар байна. Яагаад хасах? Яагаад нэмэхээр бол одоо болоо. Хамж байгаа. Энэ яагаад нэмэх байгаад энэ яагаад хасах байгаад байгаа. Чиг дулааш. Адас хэмжигдэг. Урдгаараа нэмээд удааш хасах. Оо шууд автомат дээр хэрэгжилсэн юм байна тийм. Энэ тэгвэл цаашаага юутайгаа холбоотой байлаа? Хурдтай холбоотой. Сайн байна. Чигэд хурцчих чинь. Хурдтай холбоотой. Хурдтал нь эцсийн урд нь баг байгаа. Их байгаа. Эхний урд нь баг байх юм бол ялгуур нь яах вэ? Энд таарна шүү дээ. Юу вэ? Би сая эсрэг юм хэлчихв. Эцсийн урд нь их таа байгаа. Эхний урд нь баг таа байх юм бол энд таа. Эрэг учраас энэ тэмдэг эрэг хэмээр үлдэн гэсэн үг байна. А хэрвээ эцсийн урд нь баг тоо байгаад эхний урд нь их тоо байх юм бол баг тооноос их тоо хасгаар яах вэ? Хасан гоо тэмдэг гараад сүрэг толчлоо да тийм үү? Тэгэхээр энэ чинь сүрэг гэж байна. Асуусна. За хэрвээ бит ингэ явж байгаа зогссон гэж үзье. Зогссон гэж байгаа чинь эцсийн урд нь тийг олчихсон шүү дээ. Эхний урд нь 10 м/сек 20 м/сек байж болно тийм үү? Тэгэхээр тгээс 10 20-ыг хасал та. Тэгэхээр хасахдаа даваад байгаа. Тэрийг авчир энэ дөрөлт болохоор хасахаар байна. Аа. Тийм үчиртэй хасах нэг. За. За, одоо тэгвэл нөгөө бит чинь ихтэй шиг шийдсэн гэж. За, э чинь энэ дээр бас дутуу бичсэн байх тийм ээ. Вэнтэй максимум хүнд бай. Энэ унахта хамгийн хурдан бай, тийм ээ. За. Тэгвэл энэ вэтэнд яах вэ? Энэ тэгтэрээр ихтэй шидэгцэн. Вэтэ буюу эцсийн урд нь тиг болно. Тэгвэл эхний урд нь ямар утганд байх вэ? Хаа их утганд байна. Хамгийн их утганд байна. Зүгээр бэнс толлоо биш. Хамгийн их. За, одоо тэгвэл нөгөө томьёогоо ийшээгээ хөөрөө. Аш зүү. Аш зүү. Вэ нот байгаа юу? Баг. Баг багт бол хамгийн их хүн байна тийм ээ. За тэгээд энэ хоол туулсан замч байгаа тийм ээ. Хасхан хасхан одоо хурдтлын оронд ямар хурдтал болчих вэ тийм ээ. Жи буюу хөндөний хүчний хурдтал орж байна. Одоо нэг. Аа нөгөө тамир чинь баг бүтэр орж байна. За тэгвэл нөгөө энэ хүмүүс чинь яа юу болж байна? ингээд яг аваад ингэ төлөөд төлөөд дүрэн хэлээд байгаа юм шиг. Нэг төмөр бас баг юм.
Хөдөлгөөнийг ийм хөдөлгөөнийг ийм хөдөлгөөн бодож хуургаад байгаа байхгүй юу? Ийм болгоод зүгээр хувиргаад аа ашиг энэ нь энтэйгээ адилхан шүү, энэ энтэйгээ адилхан шүү гэдгийг ч тайлбарж өгдөг байхгүй юу? Түүнээс биш 2-3 томын нийлэлч нэг томыг гаргаад байна. Тэр жиж чаа. Бүл одоо жигд хурцсан нь яг эцсийн томын айл болов уу? Үндийн хүчтэй. Тэгээд тэр жигд хурцсан уу? Аа. Ийм шүү дээ. Би өмнөх хичээлдээ танаас энэ томыг тайлбарж өгөөгүй юу? Өгсөн. Энэ тайлбарач. Энэ үү? Жигд хурцсан. Баяр тийм бичсэн байх шүү. Бэж тийм. Жигд хурцсан. Жигд хурцсан юм байна. Аа биш. Тэгээд бид гал бодох үү? Аа биш тийм үү? Чааж ярьж байгаа. Андаа юм байна. Яг хариулахгүй амдахгүй. Юу хийж яваа тэр үү? Гадаад хаа? Чиний татаа. Бид юм хийх үү? Нэг цаг. Аа, хилтэй чиглэгээ дагуух хурдтал. Хүндийн хүчтэй хурдтал хоёроо адилхан мэд авчих жоохоо. Ихтэй шиг гэж аа. Аа. Аа, жигтэй хүндийн хүчтэй хурдтал. Аа. Хөшөөг ихтэй хорон. Энийг энэ зургийн амьд авчих яг энэ дэр. Нүүс. Чипээгээс гаргачих. Бас мэдтий. За. За. За одоо л багшныг асуулт асуусан. Аа тийм байх тийм. Хамгийн чухал зүйл энэ дээр яваа гэж үзье. Яг энэ. Яг 13 минут яаж болох вэ? Энэ цаг дээр явж байгаа тохиолдолд энэ том ялангуяа энэ том ашиглах туу. Гэхдээ яагаад вэ? Энэ дээр яагаад нөө эцсийн хурд нь нөгөө тийг болоогүй байгаа. Хараахан тийг болоогүй байгаа. Эцсийн хурд байгаа гэсэн. Энэ дээр эцсийн хурд байгаад байгаа гэсэн. Тэг юм байна. Тэгэхээр томьёо чи яах вэ? Энэ юм уу? Үтсэх гэж байна. Эт. Аа. Өөрөндөл. Аа. Эт. Үстэй тавьж байгаа бол. Тэнд байгаа. За. Гэхдээ зөвхөн яг тэмцэнээс л бурхийн нөгөө л тэгэл адилхан. Яг зөвхөн шүтээний фитэ байна. Аташин чи тэр яг тэр тэрний тавс нэгээр хөөе. Амаа тат хоёр. За. Би 20 м секунд байхын улд улд бид анх ямар хурдтайгаа үтээш хитэн бэ гэж асуултаа. Эндээс нэг тогтмол тоо байгаа. Жигтэй. 10 м секундыг авдрахгүй юу? Ойролцоо авч байгаа шүү. Яг тоо болтой. Жигтэй. Зони 91 м секунд авдрахгүй шүү. Тэгээ энийг ойролцоо аруулж тогтмол тоо юм уу тийм? Тогтмол тоо гэсэн. За, за эндээс бид нар хэлүүлээ. Жигтэй хэлсүү ашиглах сонёо. Миний handstand бол. Вэ нэр вахан тэ. За энэ удааш хийх юм учраас тэмдэгтэй гарах чи. За энэ үү. Энэ үү. А энэс анхны удаа орж хараад байгаа. Аха. За тавины үү. Энэ үү шаарч байгаа шүү, тийм үү? Энэ үү шаарч байгаа. Аа. Энэ хашаа үү шаарч байгаа. За хасхан Тэр хоёр үлдчихэж байгаа. За, одоо энэ би энийг авах гэж байгаа шүү. Яг хасгалч байна. Яг хасгалч байна. Энэ нэг удаас бүтэн үү хасах байна гэж байна. Удаас ч хасах. Нэг үл хаалт нэг болтоход амар болчих واخгүй. Тэгээд багнах юм уу хасах юм тавьж өгөх байхгүй юу? За, одоо энэ би энийг авах шүү, тийм ээ. Тийм. Эхлээд. Тэнцүү, энийг ийшээ гаргах. Тэгэхээр гасан гэсэн. Байнгын сэлчих. Тэгсэр энэ байнгын сэлчихэд red red гэдэг нэг юм. Энийг ийшээ гаргаад энийг ийшээ гаргаад. Тийм. Тийм тийм тийм. За яаж байнгын сэлчих вэ? За тэгэхээр одоо энэ дэс хийхэд ордуулгаа хийх. Ордуулгаа хийх. За x тийм. За энэ чинь хэд вэ?
20 метр секунд. 20 метр секунд дээр 10 метр секунд. Үржих нь 10 секунд. 10 секунд. Тэгээ 100. Энэ нэгтэйг ураглал. Нэг жин ураглалтыг авдраа. 100 метр секунд. Нимх нь 20 метр секунд. 120 метр секунд. 120 метр. Тэгээ 120 метр секунд. За дээш нь шидэж байж. Энэ би 10 секунд. 20 метр секунд. 20 метр секунд удаа. Аа. Ямаа. Сонгодог үү? За ингээ хоёр чи мэтэй болохгүй зүгээр болохгүй. Би